Хууль бол орчин цагийн нийгмийн хэм хэмжээ, бидний амьдралын зохицуулалт. Хуулийн гадуурх амьдрал гэж хаачгүй. Улсын хурлаас батлагдсан гарч байгаа хууль давтал шийдвэр хүн тантай ч надтай ч хамаатай. Хуулиудын талаар тань хамгийн ойлгомжтой, хамгийн энгийнээр, хамгийн найдвартай их сурвалжаас тань дүргэх 76-26 парламент ток шоу. Парламент хөргө ирэх мөцөчтэй улсын хурлын тамгын газрын хууль сурталчлах албанаас та бүхэнд хүргэдэг 76-26 парламент ток шоу нэвтрүүлэг төрийн ордноос та бүхэнд хүрч байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн манд зочин улсын хурлын байгаль орчин хүнсгүүдийн аж ахуйн байнгын хорооны дарга Алтан Гэрэл байх болно. Тэгэхээр энэ хаврын шуулгын хугацаанд тус байнгын хороогоор хийж гүйцэтгэсэн ажлууд хилцсэн хуулиудын талаар бид өнөөдрийн нэвтрүүлгээр ярилцах болно. Улсын хурлын байгаль орчин хүнсүдэй аж ахуйн байнгын хорооны эрхлэх асуудлын хүрээнд газар тариалан үрийн аж ахуй, хүнсний үйлдвэрлэлийн бодлого, хүнс хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний хяналт, тэдгээрийн аюулгүй байдал, хөдөөгийн хөгжлийн бодлого, хөдөөг хөгжүүлэхтэй холбоотойгоор хэрэгжих гадаад орны болон олон улсын байгууллагын зээл тусламжийн асуудал, мал аж ахуйн бодлого, малын даатгал болон малын удмын цан, эрүүл мэндийг хамгаалах, газар, түүний хэвлий, хой, ус, амьтан ургамал, агаар мандал болон байгалийн бусад баялаг. Улсын тусгай хамгаалалттай газар Чэр тариалангийн газар, геолог, уул уурхайн холбогдолтой эрэл хайгуул, ашиглалтын ажил тавих, байгаль орчны хяналт, агаарын бохирдол, хорт бодис, засваргийн хамгаалалт, аюулгүй байдлын болон цаг уур, орчны хяналт, усны бодлого, нөөц, усны бохирдол, хог хаягдал, дахин боловсруулалт, байгаль орчны бодлого, байгаль орчны судалгаа, хөгжил, ан агнуурын бодлогууд багтдаг байна. Хаврын чуулганы хугацаанд байгаль орчин хүнсгүүд аж ахуйн байнгын хороо 62% дундаж ирдтэйгээр 9 удаа хуралдаж давхурцсан тоогоор 15 асуудал хэрэгжилж 11 дүгнэлт танилцуулга гаргасан байна. Ажлын хэсэг нийт 8 удаа хуралджээ. Байнгын хороонд иргэд байгууллагаас 191 албан бичиг, 97 өргөдөл ирсэн байна. За, ер нь яг чуулганы эхэнд бол тухайн чуулганы хугацаанд байнгын хороогоор хэрэгжигдэх хууль тогтоол бусад асуудлын талаар жагсаалтыг баталдаг да. Тэгээ энэ одоо дараалтаа багтсан асуудлууд юм бол манай байнгын хороо бол 100% хэлцэж батлаж гаргасан. Өөрөөр хэлэх юм бол одоо байнгын хороо хэлцэгсэн асуудлаа бүгдийг 100% хэлцэж шийдвэрлэсэн гэсэн үг. За, тэрэн дээр нэмээд яг цаг үеийн холбоотой янз бүрийн асуудлуудыг бас хэлцсэн ажлын хэсэг гарсан шалгасан. За, их хурлаа байнгын хороос гарсан шийдвэртэй холбоотой, тогтоолтой холбоотой, тэрний биелэлттэй холбоотой маш олон ажлыг одоо шалгаж ажлын хэсгийн дүүг сонсож гих нэчлэнгээр нэдэ ажил хийгдсэн. За, ер нь бол яг энэ удаагийн байнгын хорооны гол одоо ажил бол их олон жил яригдсан, олон чуда буцсан хөдөө аж ахуйн гаралтай бараа бүтээгдэхүүний бэржийн тухай хуулийг батлан гаргасан явдал бол их онцгой чухал ачаал бүтэлтэй гэж ингэж үзэж байна. За, энэ хуулийн ерөөсөө ач холбогдол нь бол Монгол орон бол өөрөө хөдөө аж ахуйн орон, тэр тундаа мал аж ахуй манай Монголын эдийн засгт их гол үүрэг гүйцэтгэдэг. Олон мянган жил манай эдийн засгийн үндэс байсаар байсан. Зайшдч гол үүрэг гүйцэтгэх ёстой энэ мал аж ахуй, хөдөө аж ахуйн салбарын бас гаралтай бараа бүтээгдэхүүнийг яаж чанартай бэлтгэх үү, яаж стандартад нийцүүлэх үү, яаж хадгалж хамгаалах үү, яаж одоо багдаж боох үү, ярилгачлуулах үү, за тэгээ яаж орчин үеийн одоо шаардлагад нийцүүлж одоо үн тогтоож, үн төрөж худалдах үү гэдгийг эрх зүйн зохицуулалтыг бий болгож өгснөөр хөдөө аж ахуйн салбарт, мал аж ахуйн салбарт маш том дэвшил болсон ийм хууль. Монгол орон бол өөрө хөдөө аж ахуйн орон байгаа. Манай улсын эдийн засгийн тодорхой юм бол яалтахгүй хөдөө аж ахуйн гаралтай бараа түүхий бүтээгдэхүүнээс гардаг шүү дээ. Тэгэхээр яг үнэхээр бодлогын хувьд ч гэдэг юм уу бодит байдал дээр өнөөдөр энэ салбар маань унтсан байгаа гэдэгтээ бол хүмүүс санал нийлэх байх гэж бодож байна. Үнийн хувьд ч чанар стандартын хувьд ч гэдэг юм уу нийлүүлэлтийн одоо тээвэрлэл дид бүтцийн хувьд гэдэг ингээ ярих юм. Эндгээр асуудлууд ер нь яаж тодорхой хэлвэл те яаж ашиглах вэ? Бүтэн хөдөө аж ахуйн салбарын хувьд одоо үнэлтийн байдал гэж яаж болохгүй л те. Хөдөө аж ахуйн салбар, мал аж ахуйн салбарын хувьд бол маш амжилттай жил он жилүүд болсон шүү дээ. Малчдын талаар төрөөс өмдлөх бодлого, Монгол мал хөтөлбөр, за тэгээ атрын 3 дугаар ая ингээд Монголын хөдөө аж ахуйн салбарт бол маш том одоо дэвшил хийсэн. Хонжилуд ийм одоо дэвшил хийсэн, ийм их ажил хийсэн хонжилуд бол мурд мөрөд өгөндөж байхгүй гэж бодож байгаа. За, тэгэхээр энэ биржийн хуулийг лин одоо тэр хэцүү зохицуулалттай хувьд бол үнэлтийн байдал байсан гэдэг бол юу юм ширч. Одоо энийг л босож гаргаж ирэх асуудал туйлын чухал шүү дээ. Цаашдаа бид одоо уул уурхай гэж ярьж байна. Уул уурхай бол манай эдийн засгийн мөнхийн гүшүүрэг биш. Байгалийн дарын хуйтагд эзэн нэгэн цаг дуусна. Гэтэл мал аж ахуй гэдэг бол өөрөө нөхөн зэргийг хийдэг
баялаг нөхөн зэргийж идэг гэдэг юм. Цаашдаа ч гэсэн бид энэ орчин үедээ нийцүүлээ, дэлхийн нийтийн чиг хандлагатай нийцүүлээд мал аж ахуйн салбарыг өөрчлөх, шинжлэх одоо өөрчлөгдөж байгаа байгаль цаг уурын орчинд байгаль зөвлөлтийг зогсоон байгаль цаг уурын тэр төлөвт чиглэл ажил хийлгүй яваа. Гэхдээ өнөөгийн өөрчлөгдөж байгаа цаг агаарын нөхцөл байдал энд ч гэсэн мал аж ахуйн хөдөө аж ахуй яаж зохицуулах вэ гэдэг бодлого тодорхой болгож авах. Чиглэлд энэ хууль бол өөрөө нэг чухал үүрэг гүйцэтгэнэ. Тэгэхээр энэ хууль маань малчит одоо яг өнөөдөр төгс идэ борлуулахыг хүсэж байгаа малчтууд бол маш чухал. Эрх зүйн зохицуултыг тэр чигээр нь хийсэн байгаа гэдэг. Энэ бид чи үйл ажиллагаанд малчит яаж оролцох вэ? Ер нь бол энэ хууль бол одоо өөрөө 12 оны 6 сарын 1-ээс хэрэгжинэ. Яагаад ингээд бүтэн жилийн хугацаа тавьж өгч батснаас хойш бүтэн жилийн дараа хэрэгжиж эхлэх вэ? Энэ хуулийг хэрэгжүүлэх бэлтгэл ажил бол маш том бэлтгэл ажил байна. Өөрөөр хэлэх юм бол энэ хөдөө аж ахуйн бийж гэдэг бол яг үндсэндээ бол манай Монгол улсын нэг цоо шинээр бий болж байгаа салбар. Өмнө нь энэ чиглэлийн үйл ажиллагаа ойролцоогоор үйл ажиллагаа явуулдаг одоо чиглэл салбар байхан байсан л да. Шийдэмс социализм үед бол худалдаа бэлтгэлийн хоршоо гээд агентууд байгуулдаг малчтын гар дээрээс бүтээгдэхүүнээ худалдаж аваад нэгдсэн журмаар төвлөрүүлээд одоо хайш чи орс руу ч юм уу гаргадаг. Гэхдээ бийж гэж хэлэхэд бийж болохгүй. Тэрэн дээр бол ямар ч сан үн хайлцах. Одоо тий үн тогтоох тийм худалдаа арилж авал юус явагддаг. Бэлтгэл богнуудад гаргадаг юм л юм байсан. Тэгэхээр энэ бийж хэлгээд хэцүү. А хуучин хэлбэр бүтцийн хувьд бол их айтайхан бүтц байсан юм байсан. Яг л манайш өргөө уудам уртгатай, шалгын нэг тарцсан ажхуутай, малчгуудтай улс тул нэгдсэн журмаар төрхийн эдийн бэлтгэлд нийлүүлээд стандарт нэлээ гаргадаг. Тэгээд үнийг нь дэлхийн нийтийн ганшид дуудлага худалдаамжтай гарч мөн зохион байгуулалт хийдэг. Ийм хэлбэр болсон хэлбэр арай байгаа. Энэ удаагийн энэ биежүүд одоо жинхэнэ хэрэгцээ зохицуулалтанд орж одоо хурдтай хугацаанд бэлтгэл хангахад сайжруу шаардлага байгаа. Юу ямар шаардлага байна вэ гэхээр нэгдүгээр болсон хүчний бэлтгэж авах хэрэгтэй. Одоо энэ чэнжүүдгээ бид яриад байгаа энэ чэнжүүдийг чинь яг одоо годамжнаас танхим руу орж ирээд боловсон байдлаар одоо хийдэг энэ систем рүү яаж орох вэ? Тэ? Брокер дэлгэрүүдийг бэлтгэх асуудал. Хоёрдугаар тэр түүхий дэ одоо ангилдаг, ялгадаг, зэргэлдэг энэ одоо бэлтгэлийг ангах хэрэгтэй. Ингээ ангилаад, ялгаад, зэргэлдсэн түүхий дэ ямар стандарт ангасан агуулах сав байранд хадгалах. За дөрөвдүгээр энэ биржийн худалдааг бол бид нар газар дээр нь очиод үн аялалцаар дуудаад гар дээрээ заавах юм байхгүй шүү дээ. Нэг төр төвлөрүүлээд үнийн тогтоогоо тэгэл зах зээлийн хамгийн өндөр хаан байна. Дэрийг нөгөө цахим сүлжээгээр ингээд дуудаад худалдаа явчихна. Тэгэхээр аймаг дээр суман дээр энэ цахим сүлжээнд толбож байгаа байр сав техник хэрэгслийн асуудлыг яаж шийдэх вэ? Гэхмэчлэнгийн маш том бэлтгэл ажил шаардлагатай байгаа учраас энэ хууль хэрэгжих хугацаа нэг жилийн хугацаатай тавьж өгсөн. Энэ хурлын баталсан бас томоохон хөтөлбөр бол Монгол мал хөтөлбөрөө гэдэгт хүмүүс санал нийлдэг шүү дээ. Монгол мал хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгоор бас зарим арга хэмжээндээ авч хэрэгжүүлсэн байгаа. Тэгэхээр энэтэй холбогдлоо бас хүн байгалийн хүсгэд хөдөө аж ахуйн байнгын хорооноос бас ямар асуудлууд эхэлсэн. Тийм яа. Ер нь бол энэ Монгол мал хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажил бол бас нэлийн том ажил л да. Нэлийн хөрөнгө мөнгө шаардсан. Нэлийн бэлтгэл зохион байгуулалт шаардлагатай. Одоо бол батлагдаад 1 жил гарсан болцоо учраас зарим ихнээсээ юм хэрэгжиж эхлэх ёстой ийм хөтөлбөр. Тэгээ энэ хөтөлбөрийг явцыг бол би бас тун гайгүй гэж ингэж дүнж байгаа. За энэ дээр яг нэг том одоо энэ хаврын чуулганаар хийсэн нэг том алхам бол Монгол мал хөтөлбөрийн хүрээнд Тэмээний ноос, Хоньны ноосонд урамшуулал үзүүлэх асуудлыг шийдсэн. Тэгэхээр энэ асуудал бол малчтад бол маш том юм болж байгаа юм л да. Өөрөөр хэлбэл аваад эхэлсэн. Одоо сая 7 сарын 6-нд 200 засгийн газрын 221-дүгээр тогтоолоор яг ноосыг ямар журмаар яаж худалдаж авах юм гэдэг журам, их нарийн журам батлагдаад гарчихсан. Нэг дор Монголын хөдөө аж ахуйн салбар руу даман төрсөн мал аж ахуйн салбарт 300 тэрбум төгрөг хийж нэ гэдэг бол Монгол улсын төр засаг бол энэ салбар руу ямар их анхаарал тавьж байгааг хамгийн том илэрд. Энийг одоо бид яг хууль зүйн дагуу амьдрал дээр маш одоо алдаа хийхгүйгээр маш одоо бодит үр дүн гарах хэлбрээр зохион байгуулж оруулах явдал хамгийн чухал. Тэгэхээр одоо хүмүүсийн хувьд бас их он удаан жил хилцэгдэж байгааг шилж болохоор бас нэг хуйлаа гал да бэлчээрийн тухай хуулийн асуудал юм. Тэгэхээр бэлчээрийн тухай хууль ямар шатнд явж байгаа бас хүмүүсийн хувьд нэлээд хүлээлттэй байгаа. Бэлчээрийн тухай хууль бол одоо их хурлд үндсэндээ 5 дахь удаагаар орж иж байгаа шүү дээ. Тий. Тэгээд сая бууд гүшүүн бид нарын хэсэг гүшүүд санаачлаад энэ хуулийн төслийг өргөн барьсан боловч жоо хойшлж байна. Яг тэр энэ хууль өөрөө бас ярих хэрэгтэй хэв. Малчтаас маш олон удаа санал авсан, сонссон, сая Монгол мал хөтөлбөрийн үүнд бүсчилсэн байдлаар таван бүс болгоод малчтын зөвлөгөө
маш өргөн хэмжээний зөвлөгөө өгсөн. Энэ зөвлөгөөн дээрээс бүх малчтаас бичгээр тухай хуулиа санал асуулт авсан. Урд нь урд их хурлуудын үед ч гэсэн маш их санал асуулт авж исэн. А Эрдэнтэн мэрэгч гэсэн энэ дээр санал зөрилдөнтэй юм бол байдیں۔ Яг тэгвэр манайх шиг өргөн удам нутгатай, говьтай, хангатай, талтай, хэртэй ийм газар нутгад бол бэлчээрийн хуулийг гаргаад хэрэгжүүлнэ гэдэг нь яригтэй байд юм байна. Ихэд уянгатан хууль гарахгүй бол говийн бүсийн малчт бол нэг өөр бодолтой, хангаан бүсийн малчт нэг өөр бодолтой, талын бүсийн малчт нэг өөр бодолтой. Тэгэхээр яг нэг хууль гараад нэг залтаар бүгдийг зохицуулна гэдэг бол маш их хүчтэй дутагдaltaй. Тийм учраас энэ хуулийг маш сайн бодож хийхгүй бол болохгүй, нэлээд хэлэлцсэн, нэлээд ярьсан. За тэгээс сүүлдээ бол яг газрын тухай багц хууль боловсрогдоод өргөн баригдсан байнгын орон дээр нэг удаа хэлэлцсэн. Тэгээд ер нь бас энэ бол газрын асуудлын өөрөө хэмжээний нэг асуудал. Хуулийн шинжилсэн найруулгын хэмжээнд хийж байгаа. Газрын харилцаа гэдэг бол өөрөө их тийм чухал асуудал. Тийм учраас бас дахин хэлцүүлгийн нэг өргөн хий. Ард иргэдээсээ асуу, мэрэгжлийн байгууллагаас асуу. Энийг хөнгөн баамтжуулахгүй. Гэхдээ бэлчээрийн хуулиа дангаараа бэлчээрийн хуульгээд байх уу? Эсвэл газрын хуулиараа бэлчээрийн асуудлыг зохицуулах уу гэдгийг бид одоо ярьж байна. Байнгын хорооны хувьд гэдэг нь байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо гэдэг. Байгаль орчны чиглэлээр явуулсан арга хэмжээнд юу байгаа болоо гэдэг үзэгчд маань сонирхож байгаа. Энэ чиглэлээр бол энэ шуулганы явс нэлийн хийсэн. Манай Монгол улс бол олон улсын байгууллагын өмнө бол нийт газар нутгийнхаа 30% тусгай хамгаалт авна гэдэг үүрэг хүлээсэн гэдэг. За энэ саяны шуулганы хугацаанд бол нэг улсын их хурлын тогтоол бид нар боловсруулж засгийн газар ус өргөн барьж байнгын хороо хэлцэж их хурлаар батлуулсан. Тэр нь бол тусгай хамгаалттай газар нутгийн бас зарим газрын тусгай хамгаалттай газар нутаг болгосон. Ингээ саяны шуулганы хугацаанд нийтээр 2.6 сая орчим га газрыг тусгай хамгаалтанд авч байгаа нэмж. Ингэснээр манайх бол үндсэндээ нэг 14-өөс 15% нутгийнхаа 14-өөс 15% тусгай хамгаалтанд авчлаа гэсэн үг. Цаашдаа бид одоо энэ тусгай хамгаалттай газар нутгийнхаа одоо хэмжээг нэмэгдүүлэх тал дээр ярьж байна. Сая олон улсын ЭТНС-ийнхээ энэ байгаль хамгаалагч хэвлэлийн байгууллага Дорнтой аймагт очоод Дорнтой аймгийн Буур нуур, за Ташхан тав нуур гээд гол гол газруудыг бас тусгай хамгаалтанд авъя гэдэг утгаар судалгаа шинжилгээний ажлыг бүгдийг нь хийгээд зураглалыг нь хийгээд ер нь одоо их хурлд баг өргөн барихад бэлэн болгоцсон байж байгаа. За тэрэн дээр нэмээд Дорнтой аймгийн 65 оны талыг тусгай хамгаалтанд авах асуудал бол бүх юм нь бэлэн болчихсон. Жижиг жижиг ажиллагаа юм дээр гацаад байж гээ. Ингээд явсаар байгаа бид ер нь энэ чуулганы хугацаанд бол тусгай хамгаалттай газар нутгийн хэмжээг бол нэлээд одоо их хуваар нэмэгдүүлнэ гэсэн ийм одоо бодомжтой байгаа. Тэгэхээр бас үзэгчдийн хувьд ер нь бол одоо бас олон нийтийн анхааралтай төвд байдаг маш их маргааник гэдэг байгаа нэг хууль байгаа. Урт нэртэй хууль гэж нэрлэгдээд байгаа. Гол мөрний их айн сан бүхий газарт ашигт малтмал ирэх хайх олборлохыг ашиглахыг хориглох тухай хууль гэдэг. Тэгэхээр энэ хууль маань бас зарим зүйлд нэмэлт өөрчлөлт оруулах тухай саналыг гүшүүд тавьчихсан байж байгаа. Нөгөө талаас нь бас энд хуулийг бол өөрчлөлт оруулахгүй ээ гэсэн байр хатуу байр суурьтай гүшүүд бас байж байгаа шүү дээ. Яг энэ асуудал байнгын хорооны төвшөнд яаж яригдав? За ер нь бол энэ урт нэртэй хууль батлагдаж гараад их удсан. Хэрэгжилт бол их муу байсан. Ер нь хэрэгжилтийг хуулийн хэрэгжилттэй холбоотойгоор засгийн газар гэдэг юм уу холбоотой яам тамгын газруудын хариуцлагатай тооцч холбож үзэх асуудал байна. Тэрнээс гадна хууль хэрэгж яг амьдрал дээр үндэс байна уу гэдгийг бас харж үзэх хэрэгтэй. Хариуцлагагаас олж нэг хэрэгжихгүй нэг хэсгэнүүд нь хэрэгжих амьдралд нийцэхгүй байгаа нэг хэрэгжихгүй байгаа асуудал хууль нэг хэсэг хэрэгжихгүй байх. Ийм хоёр асуудал байгаа шүү дээ. Хууль хэрэгжихгүй гэдэг асуудал ягдаад бачлаар энэ хоёр шалтгааны аль нь ах вэ? Тэгэхээр аль аль нь вэ? Гэхдээ энэ бол хууль өөрөө хэцүү хууль учраас энэ хуулийг хэрэгжүүлэхэд наацхан ихэд ойн сангаан тогтоо, хусны сангаан тогтоо, бүх газраар явж хэмжилтгийг, кадастрын зураг маш их ажил байгаа. Энэ урт нэртэй хууль гарснаар бол энэ чиглэлийн манай төрийн албад бол нэлийн их ажил хийсэн шүү. Их сайн ажил хийсэн. Энэ хуулийн дайлмандор бид нэлээ юм зэгсэлж авсан гэж хэлж болно байгаад орчинтой холбоотой. За бас амьдралд яг нийцэхгүй байгаа юм байна. Хууль өөрөө сайн байх юм бол яг тухайн цаг үеийн тухайн асуудалтайгаа холбоодод өөрчлөх ёстой юм цаг тугаад нь өөрчлөлт ажилуулаад нэмэл явж байгаа бол соёлын өөрөө сайн болно. А тийм учраас зарим гишүүд энэ урт нэртэй хуулинд өөрчлөлт оруулах гэсэн хуулийн төсөлд өргөн барьсан. Тэгэхээр гишүүдийн нэгэнд өөрийнхөө бүрэн эрхийн хүрээнд өргөн барьсан хуулийг байгаль орчны байнгын хороо хэлцэх ёстой хуулиараа хуулийнхаа дагуу байгаль орчны байнгын хороо хэлэлцсэн. Энийг хурлын чуулганд очиж хэлэлцүүлэхэн зүйдээ гэдэг олонхийн саналаар шийдсэн. Одоо их хурлын чуулган дээр хэлцэх гэсэн ярилцах ёстой. Гэхдээ энэ үл өөрөөх маргаантай хууль учраас дараагийн дэргэдэх зөвлөл дээр бид нэгэн хуцтай ярилцсан л да. Тэгээд их хурлын дараа өөрөө нэгэн шийдвэр гаргасан засгийн зарын зөвлөл бас нэлээ ярилцсан.
Тэгээ юу шийдсэн гэхээр ерөөсөө байгаль орчин хүнд ажихуйн байнгын ороо ажлын хэсэг гаргаа. Энэ ажлын хэсэг нь бол тэр нөхөн зэрэгэлт хийгээд байгаа хийхгүй байгаа тэр уул уурхайнуудаар очиж яв, шалан үз газар дээр нь хар. Та нар амьдрал дээр очиж газар дээр нь харахгүй гэж шийдвэр гаргаад байдаг нэг буруу юм байна шүү гэж дараа нь нэлээд бас зэмлсэн. За тэгээд бас энэ хоёр талаас хувьсанаас хүмүүстэй уул засгийн газар яагаад удаа хэрэгжүүлээд байгаа хэрэгж болохгүй болохгүй гэж шалтгаа юу вэ? Тэрийг нь сонс. Тэгээд ажлын хэсэг дүгнэлтэ гарах. Тэр ажлын хэсгийн дүгнэлтэн дээр үзлээл цаашаа хилцэл яв гэдэг ийм чиглэлийг өгсөн. Тэгээд одоо ажлын хэсэг байгуулагдах шатандаа явж байна. Тэгэхээр яг энэ байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны хувьд нэг ажлын хэсэг гарч бас олонний анхаарлыг нэлээд татлаа л да. Энэ бол Улаанбаатар хотын одоо ам амьдрал болсон туулгын асуудал, туулгын бохирдол ямар байгаа юм бэ? Айс хавд нь одоо ашигт малтмал олборлож байгаа байдал ямар байна вэ? Ялангуяа цэвэрлэх байгууламжтай холбогдоод тийшээ явсан хүмүүс бүгдээрээ шогширддаг л да. Тэгэхээр энэ ажлын хэсгийн ажлын үр дүн ямар болов? Ажлын хэсгийн дүгнэлт бол нэлээд ноцтой дүгнэлт гарсан шүү дээ. Тэгээд байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороогоор хэлэлцээд эцтэй яасан хэрэг ерөөсөө энэ их амин чухал асуудал хэлцэж байгаа учраас энэ чиглэл шийдвэр гаргадаг яамдын сайдрын өөрсдийн байлгаж аж хэлцүүлнэ гэж гүшүүд үздсэн учраас тэгээд байнгын хороо хэлцэж дүгнэлтийг хэлцэж тийм шийдвэр гаргаж чадахгүй тарсан. Байнгын хороо дүгнэлтийг хэлцээ шийдвэр гаргахгүй байсан учраас гэдэг утгаар бид асуудлыг зогсоогоогүй. Байнгын хороо төлөвлөгөө нэгэн зэрэг шийдвэрийн гарганы хэлэлцэн тэрний наа байнгын хорооноос дүгнэлтэн дээр үнслээд холбогдох яам Улаанбаатар хотын захиргаанд ийм юм асуудлуудыг ойрын хугацаанд шийдвэрлэж хариу өрүүлэх гэсэн албан тоотыг өргөсөн. Тэрэн дээр нь ямар албан тоот байсан гэхээр за нэгдүгээр тэр хайрга дайрга голоос олборлож байгаа асуудлыг бол одоо бүрмөсөн цогсоо. Тэр уулын хайрга дайрга олборлолтог хайрга олборлолтог юм уухан шилжүүл. Аа тэр цэвэрлэх байгууламж дээр арь ширний үйлдвэр үргэлж шууд гаргал гэдэг өргөсөн. Юусан гарга энийг одоо тэгээ ямар нэгэн шалтгаан доошод байдлаад байх асуудал байхгүй. Хугацаа зааж өгсөн байна. Хугацаа зааж өгсөн байна. Одоо 8 сарын 1 дээр нат хариу ирлээ. Гэхдээ энэ арь ширний үйлдвэр цэвэрлэх байгууламж хайрг дайрны асуудал дээр бол арга хэмжээ авахгүй юм биш шүү дээ. Холбоотой яам замын газар Улаанбаатар хотын зэрэг бол шийдвэр гаргаад олон аж ахуйн нэгжүүдийн зөвшөөрөл төвшөөрлөөс уцсан. Цуцлах шийдвэр гаргасан ч зарим цуцлагатайгүй юм байсан учраас тэр өмнөх гасан шийдвэрийг хэрэгжүүлэх та нар ханг гэдэг ийм чиглэлээр. За ер нь зөвхөн Улаанбаатар хотын дунд уурчаа туул хол дээр бол онцгой анхаарал хандуулах ёстой юм байлээ. Хандуулахгүй болохгүй. Манай байгаль орчны яам бол туул холын ихэнд маш том усан сан байгуулагд гэдэг талаар олон улсын 2-3 байгууллагатай яриад нэлээд том тохироо хурцгсан байж байгаа шүү дээ. Тэгээ энэ утгаар би бас энэ их хурлын судалгаа шинжилгээний төвд захиалга өгөөд энэ нийслэлд том хотуудын дундаа урсчээдэг энэ голоо яаж хайрлтыг хамгаалтын зохицуултыг ямар их хэмжээ зохицуулт бий болдгийг гэдэг талаар судалгаа хийлгэсэн. Тэгээ манай зарим гүчүүч гэсэн туул холын тухай ер нь хууль гаргасан ч болохгүй юм байхгүй гэсэн ийм байдлаар яригдж байгаа. Цааш та туулгал дээр бол их дөрвтэй алхмуудын хууль гарах юм уу? Эсвэл их хурлын тогтоол гарах юм уу? Энэ чиглэлийн юмуд бол хийгдэнэ. За ойлголоо. Бид нэрлэх хүлээ авч манай студид төрөлцсөн төлөө ирэх мөдөштэй. 76 карц 26 парламент ток шоу нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаараар байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны дарга Алтан гэрэлтэй ярилцлаа. Тэгэхээр танд амжилт хүсье. Хууль бол орчин цагийн нийгмийн хэм хэмжээ, бидний амьдралын зохицуулалт. Хуулийн гадуурх амьдрал гэж хаач үгүй. Улсын хурлаас батлагдсан гарч байгаа хууль давтал шийдвэр хүн тантай ч надтай ч хамаатай. Хуулиудын талаар танд хамгийн ойлгомжтой, хамгийн энгийнээр, хамгийн найдвартай их сурвалжаас танд хүргэх 76 карц 26 парламент ток шоу.